Ахан. Эвөө архид явуу гэж бодгоохгүй. Сүүлийн цагаа. Элдэв тухай хэнийг л ууд тавдаг аахгүй. Хар дараад байгаа юм уу? Аймшиг нөө баг үзээч. Ямар ч байсан манай сургууль дээр нэг амь орсон охины цогц олдож ирсэн гэсэн. Тэгвэл чи надад авчараа. Төгч. Аа! Чи юуг хуцаад байгаа бэ? Эйчтэй хүрээ дэр. Гоя! Сургуулийн сүнс, аймшгийн уран сайхны кино, Univision, Sky Media, DDTV, Look TV, Sky Go-д орлоо.